бүрийн 11 цаг шин төрлийн коронавирусын нөхцөл байдлаа холбогдуулан олон нийтэд мэдээлэл өгч байна. За бид өнөөдрийн хөвлийн бах хурлыг тоомлон хүргэлээ. Монгол улсын хөгжлийн тулгуур бол хүн. Хүний хөгжлийг дэмжих, эрүүл мэнд, боловсролын салбарыг түлхүү дэмжих, дундаж орлоготой иргэдийн тоог нэмэгдүүлэх өрийн дарамтгүй болгоход алсын хараа ямар байхыг дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрийг эрх баригч нам хэлэлцсэн байна. Өнөөдөр Монгол Ардын намын 5 дугаар баг хурал боллоо. Онцгой нөхцөл байдлаа уялдуулад тус нам 21 аймаг 9 дүүргийн баг хурлын гишүүдээ 38 байршилд хуваан цахимаар хуралдажээ. Улсын хурлын сонгуулийн тухай хуулиар намууд 3 дугаар сарын 25-ны дотор үндэсний аудитын газар мөрийн хөтөлбөрөө хөргүүлэх ёстой юм. За тийм учраас Монгол Ардын намын баг хурлаар 2020 оны улсын хурлын сонгуулийн мөрийн хөтөлбөр болоод цаг үеийн асуудлыг хэлэлцсэн байна. Мөрийн хөтөлбөр мөрөөдлийн жагсаалт биш. Сонгуулийн кампанит ажилд ач холбогдол өгөөд хэрэгждэггүй мөрийн хөтөлбөртэй засгийн газар байгуулагдаж ирсэн өнгөрсөн 30 жилийн сургамж. Муу сургамжийг давтахгүй байхын тулд алсын хараа 2050 урт хугацааны хөтөлбөрийг боловсруулсан. Улс төрийн бүх намд хөргүүлсэн. За цар тахал дэлхийн эдийн засгийн хүндрэл авчирч байна. За аялал жуулчлал, агаарын тээврийн салбар, жижиг дунд үйлдвэрлэгчид уналтанд өртөх нь тодорхой болж байна. Хоёрдугаарт маш их хэмжээний гадаад өртөө байна. Тодруулбал 2021 онд Мазала бондын 500 сая, 2022 онд Чингис бондын 1 тэрбум, 2023 онд Гэргээ бондын 800 сая, 2024 онд Хуралдай бондын 600 сая ам.долларын зээлийг эргэн төлнө. Нөхцөл байдлаа уялдуулан өрийн дарамтгүй эдийн засгийн оновчтой төлөвлөлтийг мөрийн хөтөлбөртөө дусгалаа гэж Монгол Ардын нам сэтгүүлчдэд мэдээлж байна. Мөрийн хөтөлбөр бол ямар нэгэн тийм популист амлалтаас зайлсхийсэн өрийн дарамтаас эдийн засаг өөрөө гарсан ийм нөхцөл байдал байх хэвээр. За энэ удаагийн мөрийн хөтөлбөрийн одоо гол зорилго бол үндсэндээ одоо дундаж орлоготой иргэдийг дэмжих чиглэлсэн гэж ойлгож байна. Нэгүр бол банкны зээлийн одоо хүүг яаж багасгах гэдэг реформ одоо энэ чинь орсон гэж болно. За хоёрдугаарт дундаж орлоготой иргэдийг дэмжиж хамгийн чухал зүйл бол орон сууц. За орон сууцыг бидний хувьд хэдийгээр ингээд барьж байгаа ч гэсэн тэр нь бидний зорилтод бүлэгт одоо яг тэр орон сууцнаас бодитоор худалдаж авах хэмжээнд очихгүй байна гэдэг юм дүгнэлт хийж байгаа. Тийм учраас бид нар Сингапурын хуримтлалын нэгдсэн тогтолцооны загварыг Монголд нэвтрүүлэхээр мөрийн хөтөлбөрт тусгасан байгаа. Бас жишээлбэл 50 метр квадрат байрыг залуу гэр бүл болон гэр ороолын иргэнд төрийн орон сууцны корпорацыг оролцуулаад зах зээлийн үнэлгээг багасгах хөшүүргийн хөтөлбөрт суулгасан байна. Мөн эрүүл мэнд боловсролын салбарт төлхөө анхаарна. Эхний ээлжинд гадагшаа мөнгө урсгадаг биш. Эх орондоо гадаадын стандартын хэмжээнд оншилдог болох шинжилгээг эрүүл мэндийн салбарт эхлүүлнэ гэлээ. Яаралтай тусламжийн одоо асуудлыг нэлээд өндөр түвшинд гаргаж тавих жилд нэг удаа одоо иргэд хүчээр онцлогоо хийгддэг байх. За боловсролын хувьд бол бас нэлээдгүй тийм том тогтолцооны реформуудыг бол бас оруулахар босон байж байгаа. За шударга ёсны төлөө явж байгаа энэ хүү тэмцэлүүд үргэлж тастаа. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтээр тулгуурлаа 52 хууль байгаа. 52 хууль дотор улс төрийн намуудын одоо хариуцлага болон санхугаас яаж ангид байх уу? Ийм үндсэн зорилтууд бол тавигдсан гэж үл ойлгож байна. Төрийн албан хаагчдыг доктор сушаалтай ажилуулах, тэдний цалин урамшуулыг нэмэгдүүлэх, төвлөрлийг сааруулах цогц бодлогыг мөрийн хөтөлбөртөө тусгана гэж байна. Анх удаа цахим баг хурал хийж байгаа Монгол Ардын намын хурал 80 гаруй хувь эрсдэлтэй болжээ. За өнөөдрийн хуралд бол намын баг хурлын гишүүдийн 85 орчим хувийн эрсдэлтэйгээр баг хурал манд эхэлж байна. Баг хурлын хуралдаанд оролцох гишүүдийн санал хэлэх, за саналаа одоо энэ мөрийн хөтөлбөр тусгах энэ нөхцөл байдлыг бол бидний зүгээс бол бүрэн дүүрэн хангасан байгаа гэдэг бас энэ дашранд хэлмээр байна. За 3-р сарын 25 гэхэд улс төрийн нам эвсэл болох уу дангаараа сонгуульд оролцох уу? За оролцох бол ямар мөрийн хөтөлбөр дэвшүүлэх асуудлаа тогтдог. Мөн хуулиараа 4-р сарын 25-ны дотор улс төрийн нам эвсэл сонгуульд оролцох хэсгээ аль биесээр сонгуулийн ерхий ороонд бичгээр хөрвүүлдэг юм аа. Энэ Эрдэнэс 5-р